Монголын анхны мөсний загасчдын клубүүдийн хоорондох бооцоо тэмцээн. Тэмцээний зохион байгуулагчид Монголын загасчдын спортын холбоо, спорт загасчдын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загасчдын холбоо. Сайн байцгаана уу? Та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Дархан уул аймагт маань зохион байгуулагдаж байгаа хадрын клубын санаачилсан клубүүдийн дундх бооцоот тэмцээн техникийн зөвлөгөө эхэлж байна. За хадрын багийн тамирчин Ганзорог маань дүүрэн болоод цаашид анхаарах зүйлс ерөнхий нөхцөлийн талаар тамирчдтайгаа нээлттэй ярилцж хэлцэж байна. За ингээд техникийн зөвлөгөөнийг өгснөө дараагаар тамирчид нээлттэйгээр өөрсдийн бодлоо илэрхийлж энэ зарим нэг дүрмийг ингэхүү тийхүү өөрчлөх боломж нь хэрвээ бусдаа анхааруулах зүйл зарим нэг тэмцээндэр гардаг зөрчил дутагдлын талаар анхаарах шүүгчд зөвлөх зөвлөмжүүд санал болгоо нээлттэйгээр илэрхийлдэг. Олонхын шийдвэрийг дагаж шийдвэрлэдэг байгаа. Мэдээж өвлийн загслын тэмцээн болохоор дэлхийн загсны спортын холбооноос зохион байгуулдаг тэмцээний дүрмийн дагуу явагдаж байгаа энэ тэмцээн маань одоо яг секторуд ямар хэмжээтэй байх ёстой, гадуур туршилтын зоо, шалгах зурвас гэдгээр бүгдийг оруулсан байгаа. Одоо энэ тамирчин маань эхний өдөр аль зоонд хуваагдах вэ гэдэг суулгаа хийж байна. Тамирчин бүр эхний өдөр 2 өдөр гэсэн суулгаа хийж өөр өөрсдийн ямар байрлал дээр өрсөлдөх вэ гэдэг суулгаа хийдгээ. Тэмцээний ерөнхий шүүгч Ууган Баатар маань тамирчдын зооны суулгааг танилцуулж байна. Загасчлын спорт сонирхдаг хүмүүсийн нэрийн хүмүүс анхуулгаа ингэж суулгааны маягаар ирж байна. Ямархуу зарчмаар явагдсан. Тэгээ хэрвээ өрсөлдөгч байсан бол би бас оролцох сонирхолтой байлаа. Та нарын бас нэгэн адил би бас загасчлах спорт сонирхдаг. Өөрө тэрнээс их таашаал авдаг учраас дэмжиж ирж байна. Тэмцээний зохион байгуулагчид Монголын загасчлын спортын холбоо, спорт загасчлын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загасчлын холбоо. Тамирчид маань одоо Дархан уул аймагт байрлах төшиг уул хувьцаат компани карьерийн нуурн дээр нээлтэнд ирэхэд билбосон байна. Тэгээд тэмцээний нээлт юм нь өөрсдийн бэлэн байдлыг хангаж техник хэрэгсэл өгөөш хэрэглэгдэхүүнээ бүгд шалгаад тэмцээнд оролцох бэлэн болж байна. Ах, рыбалка, ты моя зимняя, километры снега и метры льда, моя трудная и красивая, заболел тобою я навсегда. Ты радость моя и бедствие, отдых мой, что активнее некуда. Ты причина моя и следствие, и услада ты, и моя беда. Ото хатрын клуб маань зохион байгуулж байгаа. Хатрын клубынхаа төлөөлөгчийгэж бүх хэлийг өгч байна. За яг анхны бооцоо тэмцээд хүрсэн ирсэн бүх тамирчдаа амжилтсэн. Тэгээд энэ тэмцээнийг бас ингэдэг уламжил болгоод хэдэн дас ингэдэг хийгээд яваад зүгээр юм болов уу гэж бодож байна. Тэгээд амжилтсэн. Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Тэгээд шинэ цаг тэмцээн зохион байгуулж байгаа. Хатрын клуб бүгдээ баярлаа. Бүгдээ баяр хүргэе. За тэгээд тэмцээ байна. Үнэ хэлэх бас мэргэжлийн чиглэлд өрсөлдсөн. Бас Монгол бас мэргэжлийн загсны спортын суурийг тавьсан анхны тэмцээ болоосой гэж хүсэж байгаа. Тэгээд болгож байгаа. За тэгээд бүгдэнд амжилтсэн. Сайн байна уу? Аа, сайхан байна. За энэ дугаарсыг ирчээрээ энэ тэмцээ амжилтаа сайхан байх болтугай. Аа, хэлэх дуртай өнөөхөд үгүй хэлий. Уурах нь уян, утас нь бүх, гар нь мэдрэмжтэй ганцхан дүүрэн байхыг тамирчтай ярьё. Айд хэрэгтэй шилбэр уламжлал болоод энэ төсөө илүү цаашаа хөгжил өвч эхний гараг тавьж байгаа Монголын анхдагчд болж байгаа клубыг тавьж та бүхэндээ шин сэтгэлээсээ спортын өндөр үйлчлэг үсэрэе. Баярлалаа.
За ингээд нээлтэнд оролцсон тамирчид маань тус бүрийн зооны зорвсын гадна шалгах зорвсын гадна зогсож өөрсдийн бие болон техник хэрэгслээ шалгуулахар явцгааж байна. ABC гэсэн 3 сектор туваасан ба сектрийн шүүгч тус бүр тамирчдыг маш нэгт юм ба үзэл шалгаад шалгалт дууснаа дараагаар завсрын зорвс дорох эрхийг өгдөгөө. Шалгуулсан тамирчид маань завсрын зовд ороод эхний шүглээр тарж жинхэнэ тэмцэлдэх зооныхоо гадуур байршлыг эзлээд хоёр дахь шүглээр зоондоо орж туга тавиад туг хооронд 5 метрийн зай нөгөө тамирчны тугаас байна уу юу гэдгийг талбай шүгчээр шалгуулж магадлсны дараагаар 3 дахь шүгэл буюу яг тэмцээн эхлэх тохиогоор бүгд нэгэн зэрэг өрөмдөж тэмцээний эхэлдэг байгаа. Хэлжсэнчлэн энэ тамирчин одоо эхний нүхийг гаргаад дараагийн нүхээ өрөмдөж гаргаж байна. Энэ нь юу гэхээр өөрийнхөө 5 метрийн зайд хоёр дахь нүхээ гаргаж тухайн тамирчныхаа хязгаарлах болон өөрийнхөө тактик амжилттай хэрэгжүүлэх боломжийг гарах үднээс тооцоолон өрөмдөж байгаа. За жишээлбэл энэ тамирчин эхнийхээ нүхэнд тийчээлээ дижитал кормко хийгээд дараагийн нөхрөө өөрийнхөө байрлалд за энэ бол яг хамгаалалт тактикийг эргэлж байна. Өөрийнхөө нүхний ойролцоо өрөмдөд ойрхон өрөмдөд тухайн тамирчнаас 5 метрийнхаа хоёртын тамирчнаас авчхад голдоо гуруулжин зав уу хоёр дэх ойрхон тавснаар энэс цаад болонд байрлаж байгаа нүхэнд нойрдох боломж үүгээр ингээд тижээж ойрхон зайд унгасан өгөөшөөр хоёр нүхэнд эйшин тоглох тактик хэлний хэлтэнд эргэж байна. За өгөөшийг унгалаа. За энэ хэсэгт бол нилээд гүнзгий байна. Унжааг та бүхэн харж байгаа хаа. За нэг 13 4 метрийн гүн байх шиг байна. Энэ нуур маань өөрөө тогтмол олдруулалт хийгддэг учраас байнгын ёроолын хөдөлгөөнтэй буюу ёроолынх нь гүн тогтмол өөрчлөгдөж байдаг. Тийм болохоор заавал судалгаа шинжилгээ хийж урд өдрүүдэд тандалтыг явуулахыг шаарддаг. Тамирчид маань өөр өөрсдийн байрлал. За энэ өдрийн эхний өдрийн тэмцээний хамгийн анхны загсыг хадрын клубын тамирчин ган зөрг маань гаргаж ирж байна. За нилээн гүн байна да. За мултарсан бол та буцаагаад гээлээ. Мэдээж энэ бол мэдрэмж хурд бүгдийг шаардна. Гүцдүг гэсэн бол түүнийгэ хурдан гаргаж ирэх мөн цас мөсөн дээр унгаалгүйгээр шууд торондоо хийх байгаа. За энэ тамирчны тоглолтыг харж байгаах. Гүний хэмжээ тэр дунд нь кивако хөлгөн тохиолоо. За тэр доронд буцаагаад алдсан загсаа барьж байгаа бол та. За ямар загас гарч ирэх нь бүгдээр хамт тарцгаая. За жижиг хөөрхөн платва буюу улаануудын загас ирсэн байна. За энэ нууранд мана алган улаануудын сурхаа цулбуурт алтлаг хилтэг болон булуу цагаан байдаг. Мөн энэ нуурын эзэн нөөрөө загас үржүүлэх зорилгоор хилэм загсыг хосоор навчир тавьсан байдаг. За энэхүү даширан дэлхэд биднийг энэ тэмцээ уралдаан явуулах боломжоор хангадаг төшөг уул компанийхаа хамт олонд баярлалаа илэрхийлье. За энэ манай тэмцээний хамгийн бяцхан тамирчин буюу 16 настай тамирчин байна. За энэ анхныхаа тэмцээнд оролцож байгаа.
өөр өөрсдийнхөө тийжсэн тийжил хэр амжилттай байна, өөрсдийнх нь загасны итвэх нь хэр байна гэдгийг бүгд анзаарч байна. Энэ үдер бол жаахан агарын даралт ихтэй сэвэл зүйн салхитай байсан бол тэмцээний дунд үеэс хойш ер нь бүрхэж нилээн загас барихад хүндрэлтэй нөхцөл бий болж гисэн. Хүний хувьд бол учрах хүндрэл нь, тамирчны хувьд бол учрах хүндрэл нь бага. Харин загасны маань хөдлөх идэх үнийг буурсан байсан. Гэсэн хэдий ч тамирчид маань энэ тэнд өөрсдийнхөө авиасаар гаргаж ирсээр л байсан. За тэр буланд нэг нэгийгээ хассан тактик бас тэнд харагдаж байна. За. За эндээс нэг болото гаргаж ирлээ. Болото юу улаан үтэн гол байцаагс маань. Ер нь бол тамирчдаас тухай өдөр асууж байхад ёроолоосо 3-аас 5 см-ийн л дээр тоглож ин их гүнээрээ тоглож байна гэсэн өөрсдөө мэдээлэл өгч байсан. Тамирчин болгон өөр өөрийн тактик, багийн боловсруулсан тактик, мөн зуурсан тийжэл найрлаг зэрэгээ бол мэдээж тэмцээнд дуусгахаас өмнө бол ер нь хийсгээс зайлсхийж байсан. Энж мэдээж тамирчин тэмцээн өрсөлдөө дуусааг байхад холбоотой. За энэ Дархан багийн тамирчин отгон төвөр маань цагаас гаргаж ирж байх шиг байна. За тийм байна. Жижиг алга нь байна. За та цаа талд байна манай Дархны загасчдын холбооны гэрэл зурагч зураг аваа зөксөж байна. Баян Улгийн аймгаас ирсэн Монгол хадрын багийн тамирчин маань Чингис. За энд эхний мэдээ тэр холоос ирсэн барих арга орлоохгүй шүүгчийн зөвлөгөө шүүгч маань бяцхан дэмждэг үзүүлж байна. За энэ бидний та бидний маш сайн таних амар болдах маань. За өөрийнхөө инээч гисэн тайван. А эхний загсаа гаргаад ирсэн байна. Тэгээд загсан байгаа уулт нь болж байна. За энэ бол одоо яг туршлага харагдаад байна. Ган зэрэг маань загсаа шууд нүхнийх нь амсартай юу усан дотор натгаж аваал шууд торлогоо хийж байгаа. Монгол хатран клубын тамирчин давлаж чаасан харагдаад өнгөрлөө. За энэ буцааж хийж байгаа мэдээж хэрэглэж байгаа хэрэглэхүүний ялгаа их гардаг байсан бол энэ удаад харин харьцангуй гайгүй. Fly Angler дэлгүүрийнхээ маань хэрэгслийг энд авчирч нийлүүлсэн мөн зохион байгуулагчдын зүгээс тамирчдад ижил төвшөнд өрсөлдөхийн тулд өөрсдийн гарын бэлэг болох хэрэгслүүдийг авчирч тамирчид өгсөн учраас хэрэгслийн ялгаа гарах нь харьцангуй бага байсан. Тэмцээ явагдчих үед тамирчид альва нэгэн дэмжлэг жишээлбэл хэрэгсэл тасарсан эсвэл зүнхэн холдсон ийм тохиолдолд шүүгчдийн тусламжтайгаар бие биендээ дамжуулж болдог. Энийг зөвхөн ерөнхий шүүгчийн шийдвэрээр талбайн шүүгч дамжуулдаг байгаа. Жишээлбэл сая одоо тамирчин яг шүүгчээс өөрийн тусламжийг хүсэж байгаа байдлаар харагдаж байна. За Яргаавгийн тамирчин маань загсаа гаргаад маш хурдан буцааж өгөөшө хийж байна. За энд бол яг харагдаж байна. Өөрийн булангаа эзэлсэн цаа талдаа нэг нүхээ гаргаад нөгөө талд нь сул нүхэн дээр нэг тамирчин суусан харагдаж байна. За шарын гол ус ирсэн Зэвгвагийн тамирчин маань загсаа гаргаж ирэхдээ гүн хүндгэлтэйгээр уу босч гаргаж ирж байна. Ер нь ихэнх тамирчид бол одоо бие биенээсээ загсаа гаргаж байгаа байдлаар нуухын тулд ингээд аль болох жижиг зайд маневрыг хийж өөр сатурк оролцохгүй нөхцлөөр уяага татаж гаргаад загсыг маш төргөн цэвэрхэн ухталж байгаа. Мэдээж энэ тамирчин загсыг гаргаад ирлээ гэхээр бусдад мэдгэтгэхээр тэр орчинд нь очиж 5 метрийн зайд өөр тийжэлээр загсыг нь холдуулах эсвэл тойрч нүхлээд өөр арга барилаар буюу тийжэлээр эсвэл дохих арга барилаар загсыг нь дуудах гэх мэтэр аргууд хэрэгж болох учраас тактик дундах гондолд аль болох өөрийнхөө загас барьж байгааг мэддэхгүй байх нь тамирчинд өөрт нь давуу талыг авчирдаг. We'll be right back.
Дархан загасчлын спонсор. Намайг Чингис гэдэг. Одоо загасчныр хот 30 хэдэн жил болж байгаа хүн Баян улгийн аймгаас ирсэн. Тэмцээний тухай дэвэл нэг маш өндөр сэтгэлтэй байна. Ийм тэмцээний анх зохион байгуулж байгаа энэ зохион байгуулагчид маш их баярлалаа. Анхны аймагт анхны холбоог байгуулад одоо туршлах судлаад цаашдаа тэмцээн явуулах туршлах соёлсох багш танараар сургалт семинар явуулах аймагт тийм зорилготой тэгж ирсэн. Маш өндөр сэтгэлтэй байна. Ер нь ямар ч шул зуранд хамгийн их холбоо клуб бол загсны клубуд байдаг. Манай Монгол та бол одоо дэлгэрч та нарын ач тусаар ингээд өргөжтөн хөөжж байгаад маш их баярлаж байна. Тэгээд залуучууд их сонирхож эхлэн гэж бодож байгаа. Та нарын энэ хийж байгаа үйл ажиллагаа маш их сэтгэл хангалуун баяртай байна. Өөр олон төрлийн тэжээлээр тэжиж үзсэн. Тэгээд таар өнө. Энэ зарим нь бол анх удаагаа юм тэмцээнд орж байгаа. Энэ жил бараг анх удаагаа юу яаж байгаа. Өрөм юм юу авч үлийн загсчл ерөөсөө дөнгө сонирхож байгаа тийм сайхан залуучууд сонирхож эхэлж байгаа залуучууд байна. Тийм тэгээд зохион байгуулалт бол маш гоё болж байна. Маш өрсөлдөөнтэй. Аа тэгээд ерөнхийдөө бол тэгээд нэг аврахад болсон өөр юм л тасраа явчихлаа. Загсчлын спортын хадрын клубөөс зохион байгуулж байгаа. Клубүүдийн боцоод анх дахь удаа тэмцээн. Амжилттай зохион байгуулагдаж байна. Тэг өнөөдрийн байдлаар өглөө бол нилээн үүлтэй байла. Тэг цаг орчмын дараа нилээн салхиснаар засны идэх бол нилээн муудлаа. Тэг өчтөр бол сайхан Тэнгэрангаа сайхан багуудын тэмцээний гаднах зооны бэлтгэлийг хийж авахдаа нилээн тийм сонирхолтой байсан. Цаас хэлбэг байсан. Идэх байсан бол өнөөдөр байдал нь нилээн өөрчлөгдсөн байна. Тэг нилээн хойдолтойг сайхан захстай байсан. Өчтөр том том баг ингээд гадна зоогоор тэр чигээр бас цаас ихтэй байсан. Зүгээр энгийн тэжээл хийхгүй загсалхад хангалттай тооны загсаар ирсэн. Өнөөдөр загсны идэх бол их муу. Загс бол байхгүй гэсэн үг шүү дээ. Загсны идэх бол муу. Нүлээ агааны даралт нэмэгдсэн байх шиг. Тэгээд сая салхилангууд бас загсны идэх нүлээ суларсан байна. За ингээд тэмцээн 2 өдөр үргэлжлэнэ. Өнөөдөр эхний өдрийн арга хэмжээ яг болно. За энэний дараа бол ийшээ сонирхолтой зүйлс болно. Жин хэмжилтийн дараа л ерөнхийдөө загсны жин хэмжилтний дараа бол нэлээд сонирхолтой зүйлс болдог. За багад төлөвлөгөөгөө зохиож эхэлтэ нэлээд нарийн өнөөдрийн тэмцээнд бас муу оролцсон бол бас тамирчд байна. Эл шантрах хэрэггүй маргаашаас илүү сайн байр ургаш явах юм боломж байгаа. Өнөөдөр зөвхөн 50% явчаа. Тэгээд нэг тэмцээнд орсоч багуудаа амжилт хүсье. За эхний өдрийн шүүгчийн тэмцээнийг дуусгах шүглд дуурснаар тамирчид хамгийн сүүлд загасчилж байсан байрлалтаа зогсож шүүгчид талбайн шүүгчид лацаар очин барьсан загсыг нь өөрсдөөр нь шалгуулж лацтаад дотор нь тухайн тамирчны бэлтгэсэн номерыг хийгээд ерөнхий шүүгчийн авчирч байгаа зөөх харцэгдхийн тухайн багийн төлөөлөл болсон тамирчдыг дагуулсан явуулдаг. Энэ нь өөрөө альва төрлийн булха хардлах сэрдлгээс хамгаалах үүднээс ийм энэхүү арга хэмжээ авдаг. Мэдээж тэмцээн уралдаанд болсон хүн хойно аливаа зүйлийг зөрчихгүй аюулгүй байдлыг хангах үүднээс ийм ажилддаг. За одоо энэ бол Дархан багийн тамирчин анх хоёр байна. За өөр өөр нь лацтууллаа. Тэгээд ерөнхий шүүгчийн авчива чарганд хийлээ. За тэгээд зөөвөрлөж байгаа машин баг буу тус бүрийн болон хөндлөгийн төлөөллийг загсны хамтаар авч шууд жигнэх үйл ажиллагаа явагдах газар буюу комфорт зочлуудын хурлын давхар авч байна. Turn that boy.
Тэмцээний зохион байгуулагчид Монголын загсчлалын спортын холбоо, спорт загсчлалын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загсчлалын холбоо. За, комфорт зочдлын хурлын танхимд бүх тамирчид болон шүүгчдийн бүрэлдэхүүн цугласан жигнэх үдээр сая явагдж байна. Мэдээж загасны дээр тогтсон цас мөсийг арилгах үүднээс шигшүүлдэр шигшээд мянганы наривчлалтай жин дээр жигнэн хамгийн хүнд жинтэй буюу хамгийн их хүнд жинтэй загсыг барьсан тамирчны амжилтаар нь жигсаадаг. За мэдээж зоо болгон хуваасны учир нь зоо болгоно тэр бүсэн тамирчин зоо болгоных нь амжилтаар тухайн багийн оноод нөлөөлж зоо төсвөрөөс цуглуулсан оноогоороо хамгийн өндөр амжилтыг үзүүлж байгаа баг нь тухайн өдрийн эхний байрыг авна. Нийлбэр 2 өдрийн нийлбэрээр ерөнхийдөө гарна. Мөн өдөр тусвараар нь буюу эхний өдөр 2 дахь өдөр хамгийн том загсан барьсан тамирчдыг урамшуулахыг хүсч нарантуул захын уугнаа маань ирсэн байгаа. За энэ өдрийн хамгийн том загсыг их хоёр маань барьсан. Хоёр дахь өдрийн хамгийн том загсыг лав өчөр маань барьсан. За тэгээд ер нь бол тэмцээний явцад баригдсан хамгийн том загас маань 330 грамтай алган загас байсан. Дархан загасчлалын спорт юу? За, хоёр дахь өдрийн маань тэмцээ эхэлж байна. Эхний өдрийн дараах байдлаар хадран нэг клубын тамирчид маань бусдыгаа хошуучлан яваавал хоёрдугаар байранд Дархны баг маань явж байгаа. Гуравдугаар байранд Андууд нэг багийнх маань явж байгаа. Хувийн дүгээр хамгийн өндөр үзүүлэлтийг 2.2 кг загас барьсан хадран клубын тамирчин ганц зэрэг маань эзэлж байгаа. За, урд чинь бол мэдээж тамирчид бүгд алдаа дутагдлаа. Алдаа оноогоо хоорондоо хилцэж өөрсдийн гэсэн тактикийг боловсруулан тухайн тактикаа хэрэгжүүлэх хамгийн чухал өдөр байна гэ. Эхний 3 баг бол арийн багуудаас бүхэл 9 оноогоор тасарсан буюу арийн багууд гүйцэд нэлээд ажиллагаа шаардсан. Хүндхэн сорилттой мөн ранкд орох нөлөөлөх учраас тухайн тамирчдаас нэлээд бодлогыг шаардсан өдөр болсон. За энэ өдөр урд өдрийг бодвол нартай тунгалаг үүлгүй агарын даралт хийвэн маш сайхан идэвхтэй өдөр байхаар шинж бол байсан. За Дархан багийн тамирчин отхон төмөр маань өөрийнх нь бэлдсэн тижилийг хийж байна цоног руугаа. За та бүхэн эндээс тоглолтыг харж байгаа. Ёроолоос нэг дээжлэхгүй тоглож байгаа. Ер нь энэ ёроол нь яг тэгш ёроолтой биш. Зорус татсан юм шиг юм хонхор гүдгэр ёроолтой. За хүн болгон одоо өөрсдийнхөө урд яваа тамирчдыг гүцэх багийнхаан шансаг өндөршөөр учраас өөр өөрсдийн тактик боловсруулсан байгаа. Жишээлбэл одоо энэ тамирчин маань хойноос нөхөж ярих тактик хэрэглэж байгаа. За энэ бол арийнхаа тамирчид гүцэхдэггүй шийдэж мэдээж байраа урагш нь ахиулах ой тамирчтай гүцэхдэггүй гэсэн энэ бүх хэрэмсэл бол тэмцээний хамгийн чухал өрсөлдөөн байдаг. Өнгөрсөн өдөр бол тамирчдын жинлэлтээр харагдаж байсан. Маш их тийм сэтгэл догдлуулсан, хүлээсэн, за би яасан бол манай баг яасан бол гэд орох болгонд тэр програм нь шууд боддог учраас тамирчдын нүднээр тамирчны дүн орох болгонд багийн болон хувийн орнонд өөрчлөгдөж урд ардаа орж байгаа илүү их сонирхолтой төрүүлж байна. Хадрын клубын маань санаачлагаар зохион байгуулж байгаа клубүүдийн дундх бооцоо тэмцээн мэдээж дан ганц хадрын клубын маань зохион байгуулалтаар болоог нь тодорхой. Мэдээж энэнд хамтар дэмжиж байгаа олон байгууллагууд байдаг. Тэр бүгдээ дурдсан зүйтэй байхаа.
За энэхүү арга хэмжээг зохион байгуулахад Монголын загасчлалын спортын холбоо, Дархны загасчлалын спортын холбоо, Хадран клуб болон энэхүү нуураараа тэмцээн явуулах нөхцөлийг хангасан төшөг бол компани Fly Angler дэлгүүрийн хамт олон Нарантуул захын уугна Уганбаатар та бүхэн сайн дэрэх бах. За мөн Дархан сумын засаг даргын тамгын газар мөн онцгой байдлын газар мөн энэ өдрийн аюулгүй байдлыг хангаж бүсний зузаан хэр байгааг судлан тамирчид аюулгүй зөвлөгөө ажилласан. Энэ нь мэдээж тэмцээнд оролцож байгаа хүмүүст санаа зовхгүй байх нөхцөлийг бий болгож байсан. Мөн мэдээж бидний тэмцээний техникийн зөвлөгөөн болон хурал байрлах бүхий л нөхцөөр хөнгөлт үзүүлэн хангаж ажилласан комфорт зочдуудынхаа хамт олон мөн баярласан талархсанаа илэрхийлье. За яг сая тэр завсрын зурвас дээр дасгалжуулагч нь багийнхаан тамирчинд анхаарах зүйлсийг хэлэн алхаж байгаа нь харагдаж байна. Монгол оронд өвлийн загасчлал нь гарч ирээд барьсан загас маш шууд нүтэн гимтэж эргэн амьдрахгүй болдог. Ус руугаа хийхэд агаарын даралтын өөрсдөөс болон ус руугаа буцааж ордоггүй. Энэ норм нь өөрөө их гүнзгий. Тийм ч учраас дэлхийн жишгийн дагуу дархны загасчлалын спортын холбооны залуус маань тухайн тэмцээн дээр баригдсан загасыг барьсан загасыг цэвэрлэж боловсруулан Дархан уул аймагт үйл ажиллагаа явуулдаг. Хүүхдийн асрамжийн газруудад өөрсдийн гараар хоол бэлтгэн загасыг хэрхэн зөв боловсруулах талаар зааж өгч тэрийг хүнс болгон бэлгэлдэг байгаа. On the beat, so twerk it, bitch. Like. Turn it down for what? Тэмцээний зохион байгуулагчид Монголын загасчлалын спортын холбоо, спорт загасчлалын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загасчлалын холбоо. За энэ өдрийн мэнд хүргэе. Манай Дархан хотын төшөөг уулын карьер болж байгаа Монголын анхны боцоо тэмцээн, клубүүдийн дундх боцоо тэмцээн мань маш амжилттай явагдаж байна. Өчтөр 1-р үе нь болсон. 1-р үе дээр тамирчид мань ширүүн өрсөлдсөн. Одоо 2-р үе дээр илүү тактик гарган маш амжилттай сайн өрсөлдөж байна. Тэгээд манай Дархан хотод зохиогдж байгаа энэхүү тэмцээнд мань хол ойрын нийлсэн 12 клубийн тамирчид оролцож байна.
Ас хол баян үлгийгөөс ирэн орол хүрсэн ирж орж байгаа багч хүртэл байна. Тэгээ тэр тамирчтай бас илүү амжилт хүсье. Өчигдөр бас туршлага дутах тиймэрхүү асуудал байсан боловч өнөөдөр бол маш амжилттайгаар аргаа олж байна. Голын загасчд нуурын дээр яаж загасчлахыг бас суралцгааж байна. Бизнесээ туршлага судалсан маш сайхан тэмцээ болж байна. Бид энэ тэмцээнийг зохион байгуулад ер нь одоо загсыг алхаасаа илүү бас энэ нуур маань хувийн карьерийн нуур байгаа. Тэгэхэд загсыг бид нарт бас авахыг зөвшөөрсөн загас гэдгийг бас онцолж хэлмээр байна. Энэ компанийн нуурын дээр бид нар загслахын тэмцээний жил болгон зохиодог. Манай бид нартай хамтдаа ажилладаг төшөгүүд карьертаа бас баярлаа гэж хэлмээр байна. Бидний нөхцөл бололцоог маш сайн хангаж өгж байгаа. Тэгээд хамтарч ажиллаж байгаа байгууллагуудаа бас үнэхээр талархаж байна. Тэмцээн сайхан болж байна. Өнөөдөр шүд сүүлч шийдвэрлэх үе байгаа. Бүгд дотроо хичээж явах шигтэй. Яргаагийн инх тав байна. Тэмцээн сайхан болж байна. Сайхан болж байна. Идэх гайг үл шүү дээ. Сайн байна. Энэ яг л яролт л энэ төв. Нэмэлт хүсье. За. Монголын талаар хэлээч. За, Шарангол зэвг 2 баг уралдаж байгаа. Манайх Шарангулаас 2 багийн тамирчин зөвний 6 тамирчин ирцгээсэн. Догийн байдлаар идэх. Тэрийг гот бол сайхан байна. Сайхан сайхан бондгоо. Чипак юу гарчаа. Тэгээ. Сэтгэлөө сайхан байна. Тэмцэн бол өстой нэг хөл бөмбөгийн тэмцэн дээр нэг үклийн зон гэж үүдэг штэ. Одоо Барзил, Англ, Герман, Итали нэг зоонд орчвол юу болох вэ? Үклийн зон болно штэ. Одоо ер нь бүх зорийн харахад яг үклийн зон байна. Ер нь бол миний бодлоор. Хоёрдугаарт энэ залууч бол юу яж вэ? Заг сурахад энэ техник хэрэгслэх чих бол энэ мормонш гуурнаас ахуулаад бүгд адилхан болж дэлхийн хэмжээнд үрч би бас дэлхийн орж ирсэн чинь. Тэр нь тактик аягүй нэмгэцсэн байт. Заг сургууд бас нэг тактик гэж шүүд хаан зоолгүй яаж яг мэдчихээ нэг тоглоулт моглол. Сая би зөвхөн тэр кивокон дэр ярьлаа шүү дээ. Тэрийг бүгд мэддэг болж. Тэгэхээр үклийн зоонууд л яваад байна. Энд чинь одоо дэлхийн орууд 3 4 удаа орчуулсууд байна. Өвлийн загсчлаар. Сая бас жоохон илүү ярьж ян л да. Гэхдээ ер нь нэг онцгой ялгаа гарахгүй үклийн зоон л яваад байна. За манайх андууд угаас орж байгаа. Аа уцаар гэдэг. Аа дархан дуу цохиж байгаа тэнцэнд ингээд 2 3 таа оролцож байна. Ерөнхийдөө энэ цохион байгуулж байгаа тэнцэн бол их сайхан цохион байгуулт нь аль ямар нэгэн одоо бодлын маргаан өгс сайхан цохион байгуулагдаж байна. Хүмүүс оролцож байгаа усад сэтгэл их өндөр байх шиг байна. Итгэх ерөнхийдөө яг зүгээр энэ нөгөө байгалийн нуур ш одоо өнч одоо үйлдвэр гэж явах ш гэтлээ болохгүй нөх газархаа хэвгийн налуунаас хамаарат газар газар янз бүр явах ш гэн. Ерхийдээ бол гайгүй их төсөө юм ш тэ. Энэ зүйл одоо өөр яах вэ? Тэглээс уцаач. За яг ингээд ярилцлага авч явах оронд маань анх хоёр маань загас барьж байна. За гарч ирлээ. За энэ тэмцэн дээр хэрэглэгдэж байгаа бас нэг юм цас мөсөнд тутахгүй шууд гэлгар утандаа хийн. Өвлийн загасчлын нэг онцлог нь барьсан загас маань шууд гарч ирээ Монголын нөхцөлд эргүүлж хийсэн гэсэн амьдрахаар үгэмддэг. А тийм болохоор энэ загасыг барьсан загасаараа бүгднгийн асрамжийн газар халамжийн үйлчилгээ бүгдийг нь хоол за нилийн гүнээс гаргаж ирж байгаа юм байна. Татчихад нэг 12 м-ийн гүнээс ихэл гүнээс тэгээд загас нь ядчихад их ёроодосоо тоглож яруу тий. Ерөөсөө л ёроолто хэвгийн налгаад налуугаа дагаад идэвхтэй тоглож байна. За энэ зориултын зориулт зурсан тийжээлээ. Бүгэнтэй хэлээ.
За энэ тэмцээний тал зөвхөн бол хэр өрсөлдөөн хэр байна гэсэн талаар. За өрсөлдөөн бол нэлийн чанга бол байна уу? Бүх багууд л айгүй ширүүн байна. Тэмцээний зөвхөн байгуулалт бол айгүй гоё болж байна. Бүх зүйл яг дөрмийнхэн дагуу дэлхийн аваргын дөрмийн дагуу зөвхөж байгаа болохоор сэтгэл айгүй өндөр байна. За өнөөдөр дүн гарах, өчигдрийн дүн гарах хоёрын ялгаа юу вэ? Ялгаа асар их шүү дээ. Өчигдөр айл байх. Өнөөдрийн дүнгээр бол яаж ч өөрчлөгдөж болно. Манай баг бол өчигдрийн дүнгээр хоёрт багаараа хоёрт явж байгаа. Өнөөдрийн дүнгээр бол ер нь өрсөлдөгч нар нэлээд чанга нэлээд сайн л болж байна. Тэ. За амжилт хүсье. Ерхий шүгч юм аа шүгэл дуурснаар хоёр өдрийн тэмцээ маань өндөрлж байна. За одоо ингээд өмнөх өдрийн айдалаар шүгчтэй битүүмсэл лацдсан загсаа хүлээлгэж өгөөд капорцч дуудлынхаа хурлын дагмар руу дүнгээ сонсохоор явцгаанаа. Тэнд ихлээд жинлэх үйл ажиллагаа дараа нь дүнг танилцуулж шагнад гардуулах үйл ажиллагаа явагданаа. Тэмцээний зохион байгуулагчид Монголын загсчлын спортын холбоо, спорт загсчлын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загсчлын холбоо. Баяр хүргэе. Сигэн тав. Кил. Дараагийн одоо клубтэй одоо тэ гардуулж дараагийн клуб бас энэ
гой тэмцээн ингээ уламжлалтаа өөрчлөлтөд явах юм гэж нэг тийм санд шүлэгдээ. Тэгээд бид нар хоорондоо хуралдаад дараагийн клуб юу сонгосон байна. Тэр бол одоо Монголын одоо хамгийн том гэж ярьж байгаа хамгийн одоо анх одоо байсан клубүүдийн нэг. Аюу хүчтэй бүгд тэмцээн дээр юу жигэл аюу сайн оролцдог хүмүүс аа. Тэгээд адууд клубын бацаа хаахыг тэмцээнийг одоо их жилийн тэмцээний уламжлалт дээр батж Дуугун Баатар маань эхний үе дээр энэ үрмийг эхний үеийнхаа хамгийн том зарц өсөнд өрм өгч байгаа шүү. Дараагийн үеийн хамгийн том зарц нь бокс өгч байгаа. За тэгээд өчигдрийн хамгийн том зарц өсөн юм билээ. Их хангадаг нарын туу захыг Өвгөн Баатар маань өөрт чинь энхүү өрмийг дурсаж байгаа шүү. Баяр үргээ. Хамгийн том зарц өсөн. Өнөөдрийн хамгийн том зарц юм билээ. Таваг өчир. Зивит. Шарын бодож ярилж байна. Монголын загсчлалын спортын холбоо, Дархан аймгийн загсчлалын спортын холбоо, спорт загсчлалын хадрын клубоос анх удаа зохион байгуулсан мөсний загсчлалын клубүүдийн бооцоо тэмцээнд амжилттай оролцож хамгийн том загс байсан тул өргөмжлөлт үн бүхий зүйлээр шагнав. За баярлалаа. Хамгийн залуу дамжсан шагналыг гадуурч байна. Заавал бид нэгэн хүн өсөж байгаа бодлоо тэмцээд хамгийн залуу дамжчдаар олцсон бид өргөмжлөлт хадгалж байгаа маа. Заавал зарцч болоо. Бас бол Баялгийн аймгаас гэж оролцож байгаа баг хамтдаа гурвангаар багтаж байгаа. Манай төсөний өргөмжлөлийг уншаад өгье. Монголын загсчлалын спортын холбоо, Дархан аймгийн загсчлалын спортын холбоо, спорт загсчлалын хадрын клубоос Монгол анх удаа зохион байгуулсан мөсний загсчлалын клубүүдийн бооцоо тэмцээнд амжилттай оролцож гудгаар барьдсан тул өргөмжлөлт бооцооны 20% шиг байна. Баярлалаа. Монголын загсчлалын спортын холбоо, Дархан аймгийн загсчлалын спортын холбоо, спорт загсчлалын хадрын клубээс Монгол анх удаа зохион байгуулагдсан мөсний загсчлалын клубүүдийн бооцоо тэмцээнд амжилттай оролцож дэд байр эзэлсэн тул өргөмжлөлт мөнгөн шагналаар шагнав. Дархан багийн хүсэл байна. Дархан багийнхан маань идэвхтэй сайн алдсаж байгаа шүү. Манай дархан багийн эцвэр. За хатрын нэг баг энэ тэмцээний зохион байгуулж байгаа. Тэгээ хатрын нэг багтаа бас би хувийн зүгээс бол холбооны зүгээс бас баярлалаа гэж хэлмээр байна. Ягаад гэвэл энэ залуучууд одоо энэ холбоог төлөөлж Монгол улсыг төлөөлж дэлхийн аврагт тэмцээнд маш амжилттай оролцож дэлхийн аврагт Монгол улсынхаа нэрийг амжилттай гаргаж байгаа.
удахгүй ирчихэл лаата уртад болох бас илгээ аваад хэмжээ бэлдэж байгаа. Өнөөдөр тэмцээн бас энэ тэмцээний бэлтгэл ажил нэлээ төлөвлөж уусан болов уу гэж бодож байна. За тэгээд хадамны багийн өнөөдрийн бооцоо тэмцээний авар болсон бооцооны 40% бүрмөчлөө шалж байна. За шилжүү явах цом бооцоны 40. За Тэмцээний зохион байгуулагчид Монголын загсчлын спортын холбоо, спорт загсчлын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загсчлын холбоо. Маш их өрсөлдөөнтэй их ширүүн тэмцээн болж өнгөрлөө. Бид нар бас баггүй хэмжээгээр бас сандарлаа. Тэгээд биенээс маш их юм суралцсан байхаа гэж бодож байна. А ирээдүйд нэг мэрэгжлийн спорт загсчлын тамирчдыг бий болох зорилготой энэ тэмцээнийг одоо жил болгон уламжлалт болгож явуулах гол зорилго нь тийм болж. Тэгээд удахгүй болох шинэ оны мэндийг хүргэе. Энэ жилийн тэмцээн бол айгүй тийм өрсөлдөөнтэй их юм сургасан. Айгүй тийм сонирхолтой тэмцээн боллоо. Манай Дархан клуб 2 дугаар байранд орсоо сэтгэл айгүй өндөр байна. Дараа дараагийн тэмцээнд айгүй өндөр оролцохыг хичээнэ. 20 жилийн 12 сарын эхний 7 өдөрт Андуу клубийнхаа зохион байгуулах тэмцээн дээр эргэн уулзсан. Үнтэй тус болсон байгууллагад үлдчихий гэж бодлоо. Нэгдүгээр та бидний Монголын анхны мөсний загсчлын клубүүдийн хоорондох бооцоо тэмцээн. Тэмцээний зохион байгуулагчид Монголын загсчлын спортын холбоо, спорт загсчлын хадрын клуб, Дархан уул аймгийн спорт загсчлын холбоо.